quantum компьютер ярихаас өмнө classic компьютер ярих гэдгсэн шүү дээ. Classic компьютер гэж юу юм бэ? Classic компьютер гэдэг бол зүгээр яг бидний одоо мэддэг бит гэж байдаг шүү дээ. Одоо килобит, мегабит гэж байдаг шиг. Бит гэдэг үндсэн өгөгдлөөр нэг буюу тик гэдэг үндсэн өгөгдлөөр тулгуурлаад тэгээд тийм логик хавхлагуудын хавхлаг гэдэг одоо гейтүүд гэдэг тийм ийм гейтүүдийн тусламжтайгаар ерөөсөө орчин үеийн бүх классик тооцооллыг бүгдээрийг хийх боломжтой. Тийм одоо электроник төхөөрөмжүүдийг бол хэлээд байгаа. Тэгээд за яг хавхлаг гэж юу юм, гейт гэж юу юм гэдгийг зөвхөн энгийнээр тайлбарлахад бол энд за одоо ч end гэж гейт байгаа. End гэдэг бол зүгээр баа гэсэн үг. Энэ хоёр бит нь одоо хоёр оролтын биттэй, нэг гаралтын биттэй. Хоёр оролтын бит нь хоёулаа нэг буюу үнэн баттай bijиж гаралт нь нэг болдог. Бусад тохиолдолд болохоор бодол буюу одоо 0 бит гаргаж ирдэг. Энийг бол яг энгийн одоо 10 жил бидний үздэг технологи хэлхэн дээр ингээд дүрслэж үзүүлэх юм бол энэ цаваа холболтоор дүрсэлж болно. Жишээлбэл энэ дээр бол одоо ингээд нэг тэг гэдэг хоёр оролт байхад энд тог хүүхгүй буюу тэг гэдэг. Одоо энд гэрэл байлаа гэж бодох юм бол гэрлийг асаалттайг бид нар нэг гэж үзэж болно. Одоо унтраалттай тэг гэж үзэж болно шүү дээ. Тэгээд ингээд таван залгах гад бол энэ гүйдлэр бол гүйдэл гүйхгүй юу энэ гэрэл асахгүй. Тэгээд энэ гаралт нь бол тэг гэсэн үг. За энэ бол end gating, end гэдэг одоо энэ хавхлагыг бид нэр ингээд классик аргаар энгийн тийм нэг аюу дүүлээ циркут гүйдэл технологи хэлхээний аргаар ингээд дүрсэлж болж байгаа. За OR гэдэг гейт нь болохоор аль нэг нь хоёр оролтынх нь адилхан хоёр оролттой. Хоёр оролтын нэг нь л зөвхөн одоо асаалттай буюу нэг гэдэг төлөвтэй байх юм бол шууд гаралт нь нэг бол авчдаг. За тэгээд энэний бас тэр технологи хэлхийгээр дүрсэлж байгаа нь болохоор ийм зэрэгцээ холболт гэж бид нар ярьдэн шүү дээ. Энийг бол цаваа холболт, энийг зэрэгцээ холболт. Ингээд зүгээр энгийнээр ойлгож болно. Өшөө not gate гэж байгаа. Яг нь not gate-ийг энгийн одоо ийм хэлхийгээр дүрслэх боломжтой болохоор энэ дүрслэг байгаа. Гэхдээ одоо өмнөх хоёроос илүү энгийн нь болохоор нэг оролттой, нэг гаралцтай. Нэг гэж орох юм бол тэг гэж гаргана. Тэг гэж орох юм бол нэг гэж гаргана. За ийм нэг гурван ширхэг ерөөсөө лог гейтүүдээр ерөөсөө бидний өнөөдрийн хэрэглэж байгаа 10 компьютер буюу энэ классик компьютер маань тэр чигтээ ажиллаж байдаг. Бүх тооцооллыг хийж байдаг. Одоо өнөөдрийн бидний одоо хийдэг бүх харьцангуй онол ч юм уу те эсвэл график компьютерийн тоглоомын тооцоол гэдэг бүх нүсэр тооцооллуудыг зөвхөн энэ гурван гейтийг ашиглаад одоо цаашаа XOR, AND-OR гэдэг ингээд угсарсан байдалтай олон янзын юм гейтүүдийг ашиглаад янз янзаар хооронд нь холбоод ингээд тэр тооцооллууд хийж байгаа. Нэг үгээр бол одоо ингээд энгийн 10 жилийн хүүхдүүд бол нэг тэр одоо нэг юм хийж чадна, нэг нэр төлжүүлж чадна шүү дээ. Одоо тиймэрхүү жижиг сажиг үйлдэлүүдээр үйлдэлүүдийг ашиглаад ерөөсө том бодлогуудыг жижигхэн бодлогуудад задлаад 10 жилийн хүүхдүүдээр бодуулаад эргүүлээд нэгтгэх байдлаар одоо том бодлогыг хүртэл 10 жилийн хүүхдүүдээр бодуулах боломжтой байдаг шиг ажилтдаг гэсэн. За тэгээд яг энэ логик одоо энэ гейтүүдийг боломжтой болгоход одоо хамгийн анхны үүргийг бол энэ вакуум ламп буюу энэ бидний одоо вакуум хоолой гэж нэрлэдэг шүү дээ. Вакуум хоолой гэж нэрлэдэг энэ төхөөрөмж бол юу яадаг гэсэн. Одоо биелүүлдэг гэсэн. Одоо энэ болохоор одоо зүгээр энэ вакуум шилэн хорго байгаа байхгүй. Энэ дотор болохоор электронууд болохоор тодорхой агаар дотор биш арай өөр ажилдаг. Тэгээд энэ хамгийн анхны одоо транзистор. За транзистор гэдэг нь юу юм бэ гэхээр ерөөсөө одоо энд нэг тэг гээд одоо энд нэг унтраалгууд байна шүү дээ. Энэ унтраалгыг л дардаг үүрэгтэй гэсэн үг. Одоо бид нар өмнө нь бол хуруугаараа гараараа дардаг байсан шүү дээ. Одоо жишээлбэл өрөөнийхөө гэрлийг бол бид нар хуруугаараа дараад асаачдаг. Гэхдээ 1 секундэд бид нар хичнээн удаа тэр одоо унтраалгыг дарж асааж унтрааж чадж байгаа гэдгээр тэр тооцооллын хордон хэмжигдээд бол нэг биш аль бол хурдан даруулах нь хүнээр биш. Ийм лампуудаар даруулдаг байсан. Энэ ламп нь бол энэ хоёр талынхаа хөлийг энэ голынхаа хөлөөр зүгээр ингээд тогоор дамжуулаад электроникоор дамжуулаад цагаад унтраach чаддаг. Ийм одоо унтраалгал гэсэн үг. За тэгээ хамгийн анхны энэ унтраалгын үүргийг бол энэ вакуум ламп үүсгэжсэн. Маш их халдаг, маш их энерги зарцуулдаг. Бүхэл бүтэн өрөө дүүрэн одоо компьютеруудаар жижигхэн одоо шинжлэх ухааны
туршилтуудын тооцооллыг хийдэг тийм хэрэм үед одоо энэ байсан. За зарим баг харж ясан ч гэж магадгүй те. Сүүлийн үеийн хавцаа биш сүүлийн үеийн дэлгэцүүдээс өмнө байсан тэр одоо хавцаа биш дэлгэцэн чинь ийм вакуум бас хоолойнуудыг ашигладаг. Дэлгэцэн бол тэр чигт ийм вакуум хоолой гэсэн үг баг. За тэгээд тэрний дараа яасан бэ гэхээр хагас дамжуулагч гэдэг одоо бидний өнөөдөр ярьдаг силикон гэж яддаг шүү дээ. Силикон гэдэг чинь одоо цахиур гэсэн үг шүү дээ. Цахиурын ийм транзистор гарч ирсэн. Одоо энэ транзистор гэдэг бол ерөөсөө өнөөдрийн бидний энэ компьютерийн иргэнийг эхлүүлсэн хамгийн том хувьсгалыг эхлүүлсэн тийм одоо төхөөрөмж байгаа. Төхөөрөмж гэж одоо багаж гэх юм уу. Энэ болохоор өмнө нь болохоор бид нар одоо төмөр биш гэдэг ингээд юмнуудаар дамжуулаад одоо дамжуулдаг тог дамжуулдаг үгүй гэдэг юм байдаг гэсэн бол энэ хагас дамжуулагч гэдэг нь болохоор тодорхой нөхцөлтэйгээр дамжуулдаг, тодорхой нөхцөлтэйгээр дамжуулдаггүй тийм дамжуулагч бас дамжуулагч биш болж чаддаг тийм төхөөрөмжөөр энэ унтраалгыг хийсэн байна. За энэ унтраалгыг хийснээр ямар давуу тал үүссэн бэ гэхээр ерөөсөө энэ вакуум лам шиг ийм том биш, дээрээс нь их халдгүй, маш жижигхэн хэмжээтэйгээр бүр одоо нүдэнд үзэгдэхгүй жижигхэн хэмжээтэйгээр тэр одоо энэ хасаж унтраадаг унтраалгыг хийх боломжтой болсон. Тэрний ачаар бид нар өнөөдөр одоо яг энэ харагдаж байгаа энэ транзистор шиг хэдэн тэрбум ширхэг транзисторыг нэг жижигхэн чипэн дээр одоо ингэ шарах боломжтой. За тэгээ өнөөдрийн бидний компьютер өнөөдрийн бидний гар утас гэхээр ерөөсөө ингэж ажиллана. Тэгээд энд ямар сул тал үүссэн бэ гэхээр ерөөсөө энэ транзистор гэдэг юм чинь жижигрүүлээд авах юм энэ ч одоо юм унтраалга шүү дээ тийм. Тэр унтраалга нь болохоор юу яаж байгаа байхгүй. Жижигрээд авах тусмаа энэ квантын нэг нөлөө гэдэг юм олж ирж байгаа. За тэгээд одоо нөгөө нэг жижигрэх тусмаа одоо жишээлбэл хэмжээ нь одоо өнөөдрийн транзисторын хэмжээ бол ерөөсөө одоо юуны хэмжээнд байгаа. Одоо нанометрийн хэмжээнд очсон. Энэ нанометрийн хэмжээнд очиод ирэхээр яадаг вэ гэхээр квантын үзэгдлүүд ажиглагдаж эхэлсэн. Жишээлбэл хамгийн энгийн квантын үзэгдэл бол квантын түнэл гэдэг үзэгдэл. Тэр нь болохоор нэг өсөндөө бит өрөөнд дотроос ямар ч цонхгүй, ямар ч хаалгагүй тийм өрөөнд дотроос хүн гараад явцдаг, хүн орж ирж байгаатай адилхан тийм үзэгдэл. Юусе электрон бол квантын төлөөрөө юу яаж байгаа байхгүй. Одоо ингээд нөгөө нэг бид нар унтраацсан байх хэрэгтэй байсан чинь тэрндэг ингээ гараа авчдаг. Одоо нөгөө нэг тэг байх хэрэгтэй төлөвч нь нэг болчдаг. Нэг багт байсан төлөв нь болохоор одоо тэг болох ч юм уу те янз бүрийн ийм замбраагүй юм болоод одоо бидний тооцоол нэг ястаас авах хэрэгтэй алгоритмууд маань ажиллахаа ойлоод хэлдэг. Нэгсэндээ өнөөдрийн силикон чип гэдэг бол байж бол хамгийн жижигхэн хэмжээнд өргөцсөн. Тэгээд квантын одоо тийм үзэгдлүүдээс болоод хэтэрхий жижигхэн болсон болохоор квантын үзэгдлүүдээс болоод ажиллахаа олж эхэлж байгаа. Тийм болохоор өнөөдрөөс энэ одоо цагаас эхлээд чипнүүд жижигэрх биш улам хүчтэй болохын илүү одоо томрох хэрэгтэй бол одоо шаардлага үүсэж байгаа. Гэтэл мөрийн хууль гэж байдаг одоо чип гэдэг одоо транзисторын нэг чипэнд тогтох транзисторын тоон болохоор 2 жил тутам 2 дахин жижигсээд одоо тоон 2 дахин нэмэгдээд үнэн 2 дахин боорно гэдэг ийм хууль байдаг. Сүүлийн хэдэн 10 жил одоо мөрдөгдөж ирсэн тэр хууль бол өнөөдөр ингээд төгсгөл болж байна уу эсвэл дараагийн шинэ өөр одоо зүйл гарч ирэх үү гэдэг ийм асуулт гарч ирж байгаа. Энийг одоо засварлах одоо найдвар тавьж байгаа ганц зүйл нь болохоор нано компьютер гэдэг одоо жишээлбэл бидний мэддэг нүүрстөрөгч гэж юм одоо бодис байдаг шүү дээ. Одоо өмнөх одоо эдгээр бол ингээд транзистор бол хагас дамжуулагч уу силикон байсан бол одоо энэ карбон гэдэг бодисоор дамжуулаад бидний юм одоо илүү нарийн тийм бүтцтэй тийм одоо юу болж байгаа байхгүй. Одоо илүү нарийн илүү мэдрэгдхий одоо энээсээ илүү жижигхэн тэгээ илүү хурдан тийм компьютер бүтээх боломжтой. Тэгээд өдийг хүртэл одоо яг энэ ярьж байгаа бүх юмнууд л классик компьютерийг ерөөсөө юунууд байгаа. Одоо хавьчлууд бүгд одоо зөвхөн энэ дээдлийн нэгтийг тааж унтраах тэгээд энэ N доор гэдэг хэдэн гэлтүүдийн энэ үйл явц дээр тулгуурлаж буюу ягаад классик компьютер гэж ярилдаг вэ гэхээр ерөөсөө классик физикийг тэр чигт ашиглаж ажилладаг болохоор классик компьютер гэдэг. Эдгээр бол зөвхөн классик бодлогуудыг л бодож чадна. Квант компьютер гэдэг бол классик компьютер шал өөр физикийн бол ашиглаж шал өөр одоо бодлогуудыг боддог, шал өөр асуудлуудыг шийддэг. Гэхдээ
классик компьютерийн дараагийн үе гэж хэлж болох. Одоо энд бол нано компьютер гэж байгаа чинь нано компьютерийн дараа квант компьютер гэж авах уу гэж бодож ивэл энэ үгүй. Анх бол лампыг бол транзистор орлсон, транзистор одоо чипээр орлогдоод чип ингээд карбон нанотюбээр орлогдоод ингээд нано компьютер болж байгаа гэж үзэж байгаа бол энэний дараагийнх нь бол квант компьютер гэж эндүрч болохгүй. Квант компьютер гэдэг нь бол шал өөр зүйл зориулсан тийм зүйл гэж ойлгох хэрэгтэй шүү. Нэг үсэндээ квант компьютер классик компьютерыг халж байгаа биш. Классик компьютерын ч хийж чаддгүй тэр зүйлүүдийг хийж гарч ирж байгааг ухаар нь ойлгох хэрэгтэй. За тэгээд квант компьютерийг одоо ярихын өмнө эхлээд одоо квант механик буюу квант физик маань одоо саяны классик энд ирсэн одоо энэ бүх классик зүйлүүдээс юугаар ялгаатай юм бэ гэдэг зүйлүүдийг ярих хэрэгтэй. Тэгээд тэр квант физикийн одоо хамгийн энгийн эхлэл бол ерөөсөн гэрлийн туйлшрал гэдэг юмар тавигдсан. Энэ гэрлийн туйлшралын туршилтыг бол бид нар гэртээ чиглэж үзэж байна. Одоо жишээлбэл бид нар кино театрт очиод нэг нүдэн шлээд шүү дээ. Тэр нэг нүд нь босоо, нэг нүд нь хөнтөн туйлшруулагчаар бид нар баруун зүүнүүдийг ялгаж харуулдаг. Айлсгүй бидний бүх одоо LCD автохад дэлгэцэн дээр бүгдэрэн дээр нь юм туйлшруулагч байгаа. За эвдэрхий дэлгэц байх юм бол наадлаас нь хуулж аваад тэгээд ашиглаж болдог. За тэгээд тэрний яадаг вэ гэхээр одоо байгалийн ч юм уу айлсгүй энгийн гэрэл бүх гэрлүүд болохоор ямар нэгэн туйлшрал байдаггүй. Одоо гэрэлд ямар нэгэн туйлшрал байдаг гэж бодъё л да одоо хөндлөн босоо энэ диагонал гэдэг ч юм уу те. Тэр ямар ч туйлшралгүй гэрлийг ямар нэгэн туйлшруулагчаар туйлшруулагч шүүлтүр гэдэг юм тэрийг. Тэр шүүлтүрээр гаргахад одоо ерөөс 50% нэвтэрдэг. 50% нэвтрэхтэй болохоор нэвтэрсэн гэрлийн одоо тэр 50% нэвтэрсэн гэрэл тэр чигтээ яг энэ шүүлтүрийн дагуу ийм шүүлтүрийн дагуу туйлширдаг. Нэгсэндээ одоо эндээс одоо энэ гэрлийг туйлшраагүй гэрлийг туйлшруулж байна гэсэн. Тэгээд энгийн одоо нэгдэр хараад туршилт хийх юм бол эндээс 100% гэрэл орж ирж байлаа гэхэд урдлаар нь энэ шүүлтүрийг тавьснаар 50% гэрэл нь байхгүй болоод бүтэрчин гэсэн байна. За тэгээд босоо шүүлтүрээр хийх юм бол босоо яг л адилхан 50% нэвтэрнэ. Гэхдээ шүүлт нь одоо гэрлийнх нь нэвтэрсэн гэрлийнх нь туйлшралны босоо. За тэгээд диагонал авах юм бол диагонал бол нэг адилхан. За тэгээд энэ дээр усан сонирхолтой юм байдаг нь болохоор энэ шүүлтэр ингээд баг ингээд одоо ингээд эргүүллээ гэж бодоход одоо ерөнхийдөө одоо эндээс нь нэг талаас нь аль хэдийн одоо энэ босоо шүүлтүрээр гарчихсан энэ гэрлийг энэ талаас нь өглөө гэж бодъё л да тийм. Тэгэх юм бол босоо шүүлтүрийг босоо одоо туйлшралтай гэрлийг босоо шүүлтүрээр шүүх юм бол 100% одоо нэг өсөндөө энэ ерөөс тунгалаг слайд шиг харагдана. Огт 50%-тай бууруулдаг шилшиг биш. Энэ дээр бол 50%-тай бууруулдаг шилшиг харагдахаар байгаа байхгүй тийм. За тэгээд тэрийг жоохон хөдөлгөнгүүд 22.5 градус ч юм уу ингээ хөдөлгөнгүүд нийт гэрлийн 85% одоо нэвтэрч эхэллээ. Нэгээс 15% блоклогч. Гэхдээ анх босоо туйлшралтай байсан гэрэл маань энэ одоо 25% налуутай энэ туйлшруулагчийг нэвтрээд гаргахдаа нэг бол 15% нь блоклогдно, 15% нь нэвтэрч гаргахдаа ийм яг одоо 22.5 градусын цугтахаар налууд тавчдаг. За энэ бол хамгийн анхны одоо бидний байгаа квант үзэгдэл. Анх босоо туйлшралтай байсан гэрэл туйлшруулагчаар ороод гарахдаа ингээд 85% одоо 85% гарахдаа энэ туйлшруулагчийнхаа налууг авчихсан. Энэ болохоор квантын хэмжилтийн үзэгдэл гэж ярьдаг. Одоо жишээл квантын ямар нэгэн төлөв байх юм бол тэр төлөвийг бид нар ямар градуст ямар өнцөгт хэмжснээрээ гэдэг ч юм уу те яаж хэмжснээс шалтгаалаад тухайн квантын одоо төлөвт нь өөрчлөлт болж. Одоо бид нар ярьдэн шүү дээ. Квантын нэг одоо ажиглалт хийснээрээ бид нэр одоо тухайн өөрчлөлт оруулж. Одоо энэ болохоор классикээс зүгээр ялгаатай гэдэг. Классик гэдэг бол ерөөсөө ажиглалтаас үл хамаарчтай байдаг байхгүй. Одоо жишээл би нэг хүнийг харлаа гэдэг тэр хүн өөр болчихдгоо. Тэр хүнийг харахгүй байлаа гэдэг тэр хүн харснаас өөр байдгүй. Тэр нь бол одоо тийм одоо классик сэтгэхгүй байж штэ тий. Одоо жишээл бид нар сарыг хараагүй байлаа гэж сар тэндээ одоо байсаар л байна гэж бодож байгаа бол классик сэтгэлээ. Гэтэл бидний ажиглалт өөрөө квантын төлөвт ийм өөрчлөлт оруулж идэг. Анхны энэ бол ерөөсөө квантын физикийн хамгийн анхны ойлгох зүйл. За тэгээд одоо нэг өргөжлүүлээд шүүлтүрээ ингээд эргүүлэнгүүт
одоо 45 градус дээр очиод одоо энэ шиг 50%, 100% босоо туйлшралтай гэрэл 50% магадaltaгаар энэ шүүлтүрийг давна. Одоо энэ хоорондын өмцгөн их ялгаатай, өмцгөн амар хамааралтай болж байна гэсэн үг шүү дээ. За энэ 45 градус авах юм бол 50% нэвтэрнэ. 50% нэвтэрсэн гэрэл нь болохоор ийм 45 градусын налуутай туйлшрна гэсэн үг. За тэгээд 67.5 гэдэг нь болохоор одоо 45 90 градус хоёрын завсрах гэсэн үг. За тэгээд тэрүүгээр гарахтаа 15% нэвтэрнэ, 85% блоклогдно. 22.5 гэдэг бол 45 02-ын голынх. За тэгээд тэрүүгээр гарахтаа 85% гарна, 15% блоклогдно. За иймэрхүү байдалтай ингээд тавьж байгаа. За энэ дээр бас нэг сонирхолтой үзэгдэл нь болохоор 100% босоо шүүлт одоо туйлшралтай гэрлийг одоо ингээд ортогнал одоо перпендикуляр яг ингээд эсрэг хэвтэй юм чиглэлтэй шүүлтүүрээр шүүх юм бол ганц ч гэрэл гарч ирэхгүй. Одоо тэр чигтээ блоклогддог гэсэн. За энэ бол гэрлийн туйлшруулагчаас гарч ирж байгаа квантын үзэгдэл. За энэ цаашаа явахаар болохоор гэрлийн туйлшралын юм сонирхолтой үзэгдлүүд одоо нэг сонирхолтой туршилтуудыг хийх боломжийг олгож байгаа. Одоо жишээл хамгийн энгийнээр бол бид нар тийм зүгээр нэг юм туйлшруулагч байхад энэ туйлшруулагч ямар үтгтэй байгаас үйлчлэлт болоод цаанаас нь ирж байгаа гэрэл нь ямар нэгэн туйлшралгүй байх юм бол ямагт 50% блоклогдно. Хэрвээ хоёр одоо туйлшруулагч ингээд давхарлаж тавиад нэг нь босоо нэг нь хөндлөн бие биетэйгээ одоо юм перпендикуляр одоо байх юм бол ганц гэрэл одоо ингээд завсраар гарч ирэхгүй. Хамгийн сонирхолтой нь болохоор голоор нь 45 градусын налуутай энэ босоо хөндлөө хоёроо хоолоор 45 градусын налуутай ийм нэг туйлшруулагч оруулаад ирэхээр гэрэл нэвтрээд эхэлнэ. Одоо нэг энд байсан харанхуйг гээд харанхуугаар гэрэл гараад эхэлнэ. Нэгээс нь энэ хоёр байхад гэрэл 100% блоклогдож ирсэн байжээж нэг өөр шүүлтүр өөр одоо тэр хоёртой 45 градусын налуутай өөр шүүлтүр ороод ирэхдээ энэ гэрэл нэвтэрч байгаа. Айгүй сонирхолтой үзэгдэл. Яг тэгвэл энэ хэрвээ туйлшруулагч зүгээр хар шил байсан гэж бодъё л да. Жишээлбэл ингээд ямар нэгэн хоёр хар шил ингээд тултаараа гэрэл нэвтрүүлдэг бол энэгээр заавал гэрэл нэвтэрч гарч. Гэтэл гэрэл бүрэн блок. Хоёрт болохоор энэ хоёроор тэр гэрэл хар шил байсан ч байж байгаад энэ хоёрын одоо хоёроор бүрэн блоклож ирсэн бол энэгээр ерөөсөө одоо дахиж дундуур нь өөр нэг фильтр нэмэхэд өөр нэг хар шил нэмэхэд улмал одоо харлаа үхээс одоо ингэж илүү тунгалаг болох дахиж гэрэл нэвтрэх боломж байна. Энэ бол квантын аягүй маш сонирхолтой үзэгдэл. Энийг яг тайлбарлах гэж оролдвол ингэж ийм болж байна гэсэн. Одоо ямар ч одоо туйлшралгүй гэрэл ингээ ирж илаа. Босоо туйлшрлаар туйлшруулагчаар оруулахад 50% гэрэл нь энийг нэвтэрнэ тий. Бид тэр өмнө нь харсан шүү дээ. 50% гэрэл нь нэвтрэхдээ нэвтэрсэн бүх тэр 50% гэрлүүд бүгдээрээ босоо туйлшралтай болсон байна. Энэ одоо туйлшруулагчтай адилхан одоо чиглэлд. Тэр гарч ирсэн 50% босоо гэрлүүдийг тэр чигтэн хөндлөн одоо энэ туйлшруулагчаар оруулах юм бол 0% гарч огт гэрэл гарч ирэхгүй гэсэн. Тэгээд энэ хоёрын завсар бүх гэрэл блоклогдож байгаа тийм. Энийг бол ингээд тайлбар. За харин энэ туршилтыг яаж тайлбарлаад байгаа гэхээр 100% одоо гэрэл орж ирлээ. Одоо яг энэ дээдлийн процесс энэ хүртэл явагдаж шүү дээ тийм. Голд нь орж ирсэн 45 градусаа болохоор ерөөсөө энэ 50% нь буюу 25 одоо энэ нийт гэрлийн 25% нь энийг гарч. Энийг нэвтлэхдээ заавал одоо нөгөө нэг энэ нэвтлсэн одоо туйлшруулагч хахад туйлшруулагчтай адилхан чиглэл туйлшрна. За тэгээд ингээд 25% нь одоо 45 градусын туйлшралтай болсон юм чинь энэ 45 градусыг дахиад энэ хэвтэйгээр оруулахаар энэ чинь нөгөө хоорондоо 45 градусын ялгаатай болохоор дахиад 25% нь буюу 12.5 үгүй дахиад 50% нь буюу 25%-ийн 12.5 гэдэг. Ингээд 100% гэрэлний 12.5% нь гарна. Өмнө нь хоёрхан туйлшруулагч автогнол авахад 0 байсан бол ингээд 3 туйлшруулагч тавьсан чинь 12.5% гэрэл гараад. За энэ бол ерөөсөө гэрэл бол квантын одоо төлөвтэй. Тэгээд дээрэс нь гэрэлд бид нэр ямар одоо хэмжилт хийж гэн гэдэг маань одоо ингээд гэрлийн тухайн туйлшрлын төлөвт буюу гэрлийн төлөвт нь өөрчлөлт оруулаад байна гэх. За энэ дээрээс нэг ойлгож авах хэрэгтэй юм нь болохоор өмнө нь болохоор бид нар классикаар энийг тайлбарлаж болдог байсан. Энэ үзэгдлийг квантын механикаар классикаар. Классикаар юу гэж тайлбарладаг байсан бэ гэхээр 100% одоо ийм одоо туйлшралгүй гэрэл
энэ босоо шүүлтүүрээр орохдоо 50% нь одоо 50% нь одоо гэрлийнх нь нийт одоо тодрол гэж ярьдэн шүү дээ. Одоо гэрлийн амплитууд гэрлийн одоо гэрлэн бүтгэрж байгаа 50% нь гэрлэн бүтгэрж байгаатай адилхан одоо нийт гэрлийг одоо 100% гэж үзэх юм бол тэрний 50% нь нэвтэрж байгаа гэж үзэж байсан. Энэ бол зөв. Гэхдээ квантын физик болохоор хамгийн анх одоо Эйнштейний онолд нэгдээд тэгээд Макс Планк гэдэг хэсэг бүлгийн нөхдүүдийн ачаар ерөөсө фотон гэдэг чинь өөрөө хуваагддаггүй юм. Гэрэл гэдэг чинь өөрөө фотон гэдэг хуваагддаггүй жижигхэн бөөмүүдээс бүрдсэн юм байна гэдгийг олж нээсэн байдаг. Тэнгүүд хэрвээ бид нэг ширхэг бөөм одоо ямар ч туйлшралгүй ганцхан ширхэг фотон буюу гэрлийн бөөмийг ийш явуулах юм бол яах вэ гэдэг асуулт байна. Классикаар бол хагас нь буюу одоо 0.5 нь 2-1 нь энийг нэвтэлж гаргах хэрэгтэй. Гарсан нь болохоор энэ босоо туйлшралтай болох хэрэгтэй. Гэтэл квантын механикаар бол фотон хуваагдахгүй. Тэгвэл яах юм гэдэг асуулт гарч ирнэ. Хуваагдахгүй бол тэр чинь тэгээд нэвтрэх юм уу, нэвтрэхгүй юм уу? Тэгээд 100% нэвтрдэг, 100% нэвтрдэггүй юм байх юм уу гэдэг. Тэгэхээр квантын одоо механикийн тайлбар нь болохоор тухайн фотон энэ одоо юуг туйлшруулагчийг авах магадлал 50%, авахгүй байх магадлал 50%. Хэрвээ авах юм бол 100% давна. 100% давна гэдэг нь болохоор одоо ерөөсөө тэр фотон хагас суулж хуваагдахгүйгээр тэр чигтээ давна гэсэн. Тэгээд давхтаа болохоор ийм босоо туйлшралтай болцсон байна. Үгүй бол давахгүй гэж үзсэн. За энэ хүү байдлаар ингэж явж байгаа гэсэн үг. За тэгээд ерөөсөө саяны одоо миний баахан ярьсан хэрэгтэй юм шиг хэрэггүй юм шиг гэрлийн тухай ойлголтууд болохоор ерөөсөө квантын компьютер, квантын механикийн ерөөсөө үндэс суурь нь болдог. Биднэрт одоо ажиглалт хийхээр одоо ерөөсөө тэр квантын буюу тэр жижигхэн ертөнцийн төлөвүүдний өөрчлөлт гэж мэдсэнээс хойш бид нар тэгвэл яаж бид нар ажиглахаас өмнө ямар байсан гэдгийг мэдхийн гэдэг асуулт гарч ирсэн. Нэг өсөндөө бид нар ажиглаад өөрчлөлт оруулцдаг юм яаж ажиглахаас өмнө ямар байсан мэдхийн гэдэг асуулт гарч ирж байна одоо тийм. Тэгэл ерөөсөө тэрийг л квантын одоо юу гэж хэлж байгаа. Квантын төлөв байна уу? Тэгээд энэ квантын төлөв болохоор бид нар ерөөсөө одоо классик бодлогуудыг бодуулахдаа классик бодлогууд чинь одоо квантын төлөв ерөөсөө 2 бит одоо дээр үе бит гэж нэрлэдэг байсан. Тэр ойлголтоор хуваачиж байгаа. Жишээлбэл энэ квантын төлөв маань саяны фотоны туйлшрал шиг одоо тухайн квантын төлөв маань хаашаа туйлшралтай байна. Тэрүүгээр нь нэг бол тэг, нэг бол нэг гэж нэрлэж байна. Тэгээд энэ квантын төлөвийн давуу тал нь болохоор зөвхөн тэг 1-2-ын завсар утга авдаг биш. Тэг 1-2-ын завсар утга авч болдог. Одоо тэгч үе чаддаг, нэгч үе чаддаг утгыг одоо авч чаддгаар давуу талтай. Одоо нэг өсөндөө бол өмнөх классик компьютероор зөвхөн тэг, зөвхөн нэг гэдэг хоёр л утга авдаг байсан бол энэ бол нэгээс тэгийн оронд бүх хязгааргүй утгыг авч чадхаас гадна эсрэг талын бүх хязгааргүй утгыг авч чадна. Дээрээс нь өшөө энэ одоо энэ бөмбөрцөг шиг ингээд төрөлсөн байна шүү дээ. Энэ дотороо бүх хязгааргүй утгуудыг авч чадна гэдэг ийм давуу талтай. За энэ давуу талыг нэхлээр бид нэр суперпозишн гэж хэлээд. Суперпозишн гэдэг нь болохоор нэгч биш, тэгч биш байж чадахыг хэлээд байгаа. Альсгүй нэгч мөн, тэгч мөн аль хэл нь байж чадахыг тийм. Энэ суперпозишнийг болохоор яг Шрёдингерийн муур гэдэг үлгэрээр хүмүүс аягүй сайн мэддэг. Хайрцаг дотор квантын нэг бит хийгээд тэр бит нь тэг байх юм бол одоо муур үхэн, нэг байх юм бол муур амьд байна гэдэг нэг одоо савтай холбогдсон ч юм уу тийм. Тэгээд тэр хортой сав тэг байх юм бол задраад муурыг ална. Нэг байх юм бол барахгүйгээр муур амьд үлдэнэ гэдэг ийм жижигхэн нөхцөлөөр тухайн муурыг хайрцаг дотор хийгээд тэгээд тэр одоо квантын төлөв нэг байх уу тэг байх уу гэдгийг бид нар мэдчих чадахгүй. Гэхдээ яг 50-50% магадaltaй нэг байж чадна. Эсвэл 50% магадaltaй тэг байж чадна. Аль нь болохыг бид нар мэдэхгүй. Тэгээд савыг онгойлгож үзсэн. Тухайн муу өгсөн болон амьд гэдэг төлөв зэрэг оршин гэдэг ийм сонин үлгэр байдаг. Тэгээд энийг болохоор яг энэ та нарт таарлцсан байж магадгүй. Шрёдингерийн муур гэдэг энэ муураар таагаад авчид илүү хэлбэрхэн. За тэгээд тухайн суперпозишнд байгаа одоо нэгч биш, тэгч биш, альсгүй нэг тэг хоёрыг зэрэг агуулж байгаа квантын төлөвийг бид нар яаж одоо өөрсөндөө хэрэгтэй мэдээлэл болгож гэхээр заавал хэмжилт хийх хэрэгтэй. Түрүүний бид нар туйлшруулагчаар оруулж гаргаж ирсэнтэй адилхан энэ хэмжилт хийдэг одоо хавлаг гэдээ ойлгож. Энэ хэмжилт хийдэг хавлагаар
бид нар хэмжчихээр нэг бол тэг, нэг бол нэг гарч ирнэ. Нэг гэсэндээ бид нэр superposition байсан квантын төлөвийг нь аваачаад ийм классик төлөв рүү чад хөндлөлт хийж гэнэ гэсэн. Одоо ажиглалт хийснээрээ бид нар энийг нэг бах уу тэг бах уу гэдгийг шийдэж гэнэ гэсэн. Гэхдээ бид нар нэг бах уу тэг бах уу аль нь бах уу гэдгийг шийдэж чадахгүй. Гэхдээ энэ классик төлөв рүү одоо хөндөж чадна. Нэг гэсэндээ хүчээр одоо энэ ямар нэгэн superpositionтэй байсан нөхрийг хүчээр одоо ингээд энэ классик төлөв оруулчих юм. Гэхдээ оруулахдаа бид нар нэг бах уу тэг бах уу гэдгийг самсрах. Одоо яаж самсрах гэдэг юм бэ гэхээр одоо жишээлбэл энэ төлөв нь одоо туйшрлан ч юм уу те одоо спинч гэж ярьдаг, эргэлт гэж ярьдаг. Одоо энэ жижигхэн биеүүдийн туйшрлан дээшээ харсан байх юм бол бид нар тэг гэж авч үзэж байгаа юм бол одоо энэ угаасаа анханасаа дээшээ харчихсан төлөвтэй квант төлөв байх юм бол энийг одоо энэ хэмжилтээр оруулаад гаргахаар тэг байх магадлал нь 100%. Нэг байх магадлал тэг хөв гэсэн. Тэгэхээр нэгэсэндээ бид нар хичнээн мянган удаа яг энэ qubit гэж яриад байгаа тийм бид нар бол энгийн бит биш бүх одоо superposition утгыг авч чаддаг болохоор quantum bit буюу qubit гэж ярилдаг. Энэ qubit маань 100% магадaltaй. Оруулсан бүх гэр одоо энэ quantum бөмбөд энэгээр ороод гарахтаа тэг гэдэг утга. Төлөв нь доошоо харсан байх юм бол 100% магадaltaй 1 гэдэг утга хугацаа. Одоо доошоо харсан байхын бид нар 1 гэж нэрлэлсэн болохоор. За тэгээд одоо энэ 90 градусын одоо налбартай одоо дээшэж ш доошооч хараагүй яг ингээ хажууч харцсан ийм төлөвтэй байх юм бол 50% магадaltaй тэг 50% магадaltaй 1 гэдэг төлөвт орж ирнэ. Нэгсэнд одоо энэ бөөмийг энэ хэмжилтээр гаргахад энд 1 гарч ирэх магадлал 50%. Тэг гэж гарч ирэх магадлал 50%. Тэгээд энийг одоо 1000 удаа хийлээ гэж бодоход 500 удаа энд 1 гэдэг тоо гарч ирнэ. 500 удаа тэг гэдэг тоо. Энэний эсрэг тийшээ харуулхад одоо адилхан одоо энэтэйгээ адилхан 50% магадaltaй. Гэхдээ яг квантын төлөвийн үед бол энэний эсрэг нь гэж үү. Одоо нэгэсэндээ энэ нь квантын нэг гэдэг төлөв гэж үзэх юм бол одоо нэмэх гэдэг төлөв гэж үзэх юм бол энийг квантын хасах гэдэг. Энэ фазын ялгаатай. Энэ болохоор илүү үнцгий одоо квантын мэдлэг шаардах болохоор энийг одоо нэг таашаал бид нар бол ярихгүй. Ерөнхийдөө энэ superposition гэдэг нь нэг тэг хоёрыг зэрэг авч чаддаг юм байна гэдгийг л ойлгох хангалттай гэсэн. За түрүүн бидний харж ирсэн одоо энэ тухайн одоо юу н одоо тэр зүүн гэх юм уу те одоо манай квантын төлөв маань 45 градусын налуутай байлаа гэхэд тэг байх магадлал энд солиод бичсэн биш үү. Тэг байх магадлал 85%, нэг байх магадлал одоо 15%. Тэгвэл энийг энэгээр оруулахад 85% магадaltaй тэг гарч ирнэ. Яагаад гэвэл энэ илүү тэгтэй ойрхон бол. Одоо нэг гэрлийн юутай адилхан байна шүү дээ. Гэрлийнхтэр одоо 22.5% градустай байхад 85% гарч нэвтэлжсэнтэй адилхан. Одоо энэ эсрэг тийшээ явсан ч ялгаагүй. Одоо энэ илүү нэгтэй ойрхон болохоор энд бас солио бичсэн биш үү. Нэг байх буух магадлал нь одоо 85%, тэг байх магадлал нь 15%. За тэгээд энэний дараа болохоор квантын одоо компьютерч гэсэн хавхлаг гэж байдаг. Одоо бид нар классик компьютер дээр ийм хавхлагууд байсан шүү дээ, тийм and or гэдэг. Энэ болохоор одоо ямар нэгэн 2 бит ороод 1 бит гаргадаг ийм хавхлаг байдаг. Байсан бол квантын хавхлаг гэж бас байдаг. Quantum gate гэсэн үг тийм. Quantum gate нь одоо хамгийн энгийн тэгшэрнэ одоо ерөөсө quantum компьютер үндэс болдог хавхлаг юу вэ гэхээр энэ Hadamard хавхлаг гэдэг байгаа. Hadamard gate гэдэг. Энэ төлөв нь одоо энэ хавхлаг нь яадаг вэ гэхээр ерөөсө нэг ширхэг одоо qubit оруулдаг. Тэгээ нэг ширхэг qubit гаргадаг. Хэрвээ бид нэр одоо өмнөх туршилтаар харсан шүү дээ. Тэг гэдэг төлөвтэй одоо энэ qubit-ийг аваачаад хэмжилт хийх юм бол тэг гарч ирэх магадлал 100%. Нэг хизээч гарч ирэхгүй гэсэн. Харин тэгвэл бид нар энийг яаж тэгч биш нэгч биш нөгөө нэг бидний яриад байдаг superposition ундаг квантын төлөв рүү оруулах юм бэ гэхээр энд Hadamard gate хэрэг болдог. Одоо тэг гэдэг төлөвтэй энэ нэг qubit байж хахад энийг Hadamard gate-ээр оруулаад гаргахад superposition. Нэгэсэндээ тэг 1-2-ыг голд очдог гэсэн. Нэгч нэг 50% магадaltaй нэг 50% магадaltaй тэг бол. За энэ Hadamard-аар гарч ирсэн qubit-ийг бид нар хэмжих юм бол 50% магадaltaй тэг 50% магадaltaй нэг гараад ирнэ. Ийм хавхлаг. Тэрөөсөө qubit-ийг superposition төлөвт оруулдаг буюу яг квантын тэр
бидний хүсэж байгаа төлөвт оруулдаг хамгийн үндсэн. За тэгээд энэ одоо кейтийн ажиллагааг болохоор хамгийн энгийнээр ойлгох юм бол ерөөсөө одоо энэ хэвтээ ингээд энэ диагонал төвлөг биш үү? Энэ диагонал төвлөхийн дагуу ингээд нэг бүтэн эргүүлчихэж байгаа юм. Одоо энийг ойлгоход бол хамгийн хэлбэрээр ойлгох. Хэрвээ та нар жоохон ойлгохгүй юм бол цаасан дээр ингэж сум зурж байгаа. Ինչсэн адилхан юм сум зурж байгаа. Тэгээд тэрийг хоёр болонгаас нь барьж байгаа. Ингээд бүтэн эргүүлээд үзээ. Ингээд бүтэн эргүүлээд үзэхээр нөгөө нэг дээшээ харсан байсан сум чинь хажууч харж. За энэ болохоор Адамарт гейтийн хийж байгаа ажил. Дахиад хэрвээ би энийг ингээд эргүүлчих юм бол эргээд дээш харж. Нэгэсэндээ Адамарт гейтийг 2 удаа ингээд тавьчих юм бол анх тэг байсан бол энэ чинь ингээд эргээд дахиж эргээд дахиад тэг дээр ирчихсэн гэсэн. За нэг ийм хавтаг байна. Адамарт хавтаг бол ерөөсөө counting компьютерийн үндэс болж явдаг. Цаашдаа бид нар байр хэрэглэн. Адамарт гейтийг бид нар юунд одоо хамгийн энгийнээр юунд хэрэглэж болох вэ? Жишээлбэл quantum computer, classic computer хоёрын хамгийн том ялгаа бол ерөөсөө хамгийн анхны хамгийн энгийн одоо ялгаж болох ялгаа бол самсргуу тоон. Самсргуу тоонд classic computer, quantum computer хоёр ямар одоо арга ашиглаж байгаа гэдэг л амар сонирхолтой. Classic computer бол ерөөсөө logic gate-үүдээс бүрдсэн болохоор одоо математик томьёогоор л ажиллана гэсэн. Математик томьёогоор ажиллана гэдэг нь болохоор заавал бид нар ямар нэгэн томьёогоор л одоо ямар нэгэн самсргуу тоо гаргаж ирнэ. Тэрнээс бол classic computer төвөрт нь самсргуу тоо гаргах тийм одоо чадвар байхгүй. Энэ томьёогоор ямар нэгэн одоо математик томьёогоор одоо жишээн дээр би жишээ олгоод ямар нэгэн тоо оруулахад тухайн тоог нь ямар нэгэн тоонд өвчүүлээд ямар нэгэн тоо нэмээд ямар нэгэн тоонд хуваагаад үлдэгдлийг авдаг юм одоо функц байгаа байхгүй. Энэ болохоор одоо бас classic computer-т одоо самсргуу тоо гаргах гэдэг аюул ашиглагддаг. Одоо юу л та томьёол доо. За энэ томьёог болохоор ерөөсөө юу гэдэг вэ? Pseudo random тоо гаргадаг. Pseudo random гэдэг нь яг ч бүр самсргуу тоо бол биш гэсэн. За энэ одоо функцийг одоо ажиллуулад үзэхэд энэ R гэдэг функц S-ийн хооронд 1 гэдэг тоо тавихад 42-ыг нэг төржүүлээд тэгээд 69-ийг нэмээд 16 таваагаад үлдэгдлийг авахад 15. Энэ сүүлийн 16 гэдэг нь болохоор одоо би хэдийн хооронд тгээс одоо хэдийн хооронд одоо самсргуу тоо авахыг хүсэж байна. Одоо жишээл 16 тгээс 16 хооронд би самсргуу тоо авдаг энэ функц гэсэн. За энийг оруулахад 15 байдаг. Хоёрыг оруулахаар 9 болдог. Гурыг оруулахаар 3 болдог. Одоо энийг л бодоод байгаа шүү дээ. Та нар тэгэхгүй бол цаасан дээр бодож үзээрэй. Тэгээд 4-ыг оруулаад 13 гарч ирнэ. 1234-ыг оруулах нь 9 гарч ирнэ. Гэт хэдийгч оруулсан тгээс 16 хооронд самсргуу тоо гарч. Гэхдээ яагаад бид энийг pseudo random буюу яг жинхэнэ самсргуу тоо биш гэдэг аваа гэвэл би 3-ыг дахиж оруулах юм бол 3 гараад ирнэ. Энэ болохоор өмнө нь 3 оруулахад 3 гарч ирж байгаатай адилхан. Буюу би 3 гэдэг тоог оруулах болгоно 3 гэдэг тоог гаргана. Нэгэсэндээ тухайн одоо энэ функц руу pseudo random функц руу ямар тоо оруулж байгааг мэдчих юм бол ямар random тоо гарахыг нөгөө хүн чинь мэдчихнэ гэсэн. Нэгэсэндээ одоо казино ч юм уу те эсвэл лоцлоо илгүү байдал ашиглахад айгүй төвөгтэй болчихж байгаа. Одоо ямар тоо одоо намайг сонсныг таагаараа гэдэг хэлчихэл. Тухайн одоо source code энэ чинь ийм л юм биш тэгээ. Энэ орнд ямар нэгэн самсргуу утга оруулах хэрэгтэй. Энэ одоо тэр цаг хор мөч болгонд өөр байх болохоор хор мөч болгонд өөр тоо гаргаж байна. Гэтэл одоо аюулгүй байдлын талаас болохоор би тухайн компьютер дээр хэдэн цаг болж байгааг мэдчих юм бол ямар тоо гарч ирэх нь шууд мэдчихнэ. Үгүй бол энэ дээр одоо хулгайны төвшөлт гэж болдог. Гарын одоо гар дээр ямар нэгэн товчтар гэж одоо команд өгч болдог. Одоо зарим юу гэдэг компьютерод програмууд байдаг шүү дээ. Одоо сонсогдоо сонгох гэж бол тэгээд маусыг хэлүүлдэг. Та ингээ маусаа үзэх гэдэг. Эсвэл ингээд гар дээр товчтар болдог. Тийм байдлаар одоо энэ S буюу seed гэж байгаа. Seed үр тоог нь авдаг. Тэгээд тэр үр тоог ямар нэгэн тоо зөрчүүлж хаваад нэмж хасаад үлдэгдлийг аваад ингээд. За энэ бол ерөөсөө classic computer бол огт самсргуу тоо гаргаж ирч чаддгүй буюу гаргаж ирч чадхтаа зөвхөн pseudo random л тоо гаргана. За одоо ерөөсөө quantum random тоог одоо өмнө ярьж байсан Адамарт хавтлаг
Тэгээд нөгөө qubit 2-ороо qubit тэгээд нөгөө хэмждэг 2-оор дамжуулаад хийж үзье. За эн чинь болохоор за одоо хамгийн дээдлийн хэсгийг харъя л да тий. Түрүүн бидний хийсэн юм байгаас тий. Тэг гэдэг төлөвтэй энэ квантын төлөвийг аваачаад адамаар хавцлагаар гаргахчаар оруулахаар одоо тэг 1 гэдэг төлөвийг 50% магадaltaй агуулсан ийм superposition төлөвтэй qubit гараад ирнэ. За энийг болохоор хэмжихээр тэг гарч ирэх магадлал 50%, нэг гарч ирэх магадлал 50%. За тэгээд ерөөсөө эн чинь нэг удаа оруулаад гаргахаар тэг гаргаж ирнэ. За дахиад оруулахаар нэг гарч ирнэ, тэг гарч ирнэ, нэг гарч ирнэ гэдэг ингээд баян сонсшгүй тоонуудыг л гаргаж ирнэ. За энийг дөрөв болгоод тавьчих. Одоо ерөөсөө 4 ширхэг qubit тавиад за энэ 4 ширхэг qubit-ээ яг адилхан яг дээдлийн адилхан алгоритм гэж яриад байгаа шүү дээ. Энийг одоо бүгдийг нь адамаар хавтлагаар гаргаад тэгээд хэмжилт хийж. За тэгээд одоо шууд нэг удаа ажиллуулахад энэ схемийг энэ алгоритмыг тэр чигт нэг удаа ажиллуулахад эхлээд гарч ирж байгаа бүх битүүд нь одоо квантын битүүд нь одоо классик бит болчихно гэсэн үг шүү дээ. Энэ битүүд нь бидний 16 оронтой тийм одоо тэгээс 16 хооронд авч байгаа сонсохгүй тоогоор. Одоо жишээлбэл бинар утгаараа бүлийн утгаараа болохоор тэг 1 гэдэг нь болохоор 7 гэдэг утгатай ч юм уу тийм. 1 тэг 1 гэдэг нь 9 гэдэг утгатай ч юм. Ингээд 7 9 2 14 гээд ажилуулах тоол нь ямар нэгэн сонсохгүй тоогоор. Энийг ажилуулж л үзэх бол хизээж хинж өвчлөн таамаглах боломжгүй ийм тоо гараад ирж байгаа. Яг энэ функц бол 16 тэгээс 16 дотор сонсохгүй тоогоор хийсэнтэй адилхан. Гэхдээ энийг бол өмнө нь ямар одоо энэ S нь ямар вэ гэдгийг мэдчихвэл юм бол хит гарахыг мэдчих болж исэн бол энэ бол хизээж тийх боломжгүй. Ямар ч аргаар боломжгүй. За ингээд ерөөсө квантны сонсохгүй тоо гэдэг ямиг одоо сонсохгүй тоо үүсгдэг алгоритм бид тэр ингээд бичиж чинь гэсэн. Энэ бол ерөөсөө одоо бидний хамгийн энгийн qubit адамаар хавтлаг хэмжилт гэдэг ийм гурван юм дээр тулгуурлаад бид тэр квантын рандомтой буюу хизээж классик компьютерийг хийж чаддгүй тэр нэг бодлогыг бодож чинь гэсэн. Энэ бол ерөөсөө квантын компьютерийн классик компьютерээс ялгаж байгаа ялгааг хамгийн одоо энгийн ойлгомжтойгоор гаргаж ирж байгаа санаа гэж ойлгож байна л доо. За эндээс юу ойлгож болох вэ гэхээр ерөөсөө квантын компьютер гэдэг бол классик компьютерийг зарим тохиолдолд халж болно. Гэхдээ ихэнхдээ зөвхөн классик компьютер хизээж бодож хизээж хийж чадахгүй тэр зүйлийг л тэр бодлогыг л бодно. Тэрнээс бол классик компьютерийг бол халж чадахгүй гэсэн. За ийм давталтай байна. За тэгээд энийг одоо хэдүүлээ үзэхгүй эсвэл ихтгэлээ дуусчаад үзэхгүй. Яг квантын технологи одоо IBM-ийн квантын компьютер дээр энэ алгоритм угсраад ажиллуулж үзэж байна. За энэс цаашаа авчи. Тэгээд дууссан дараа гэлс тэрийг практик болгож үзүүлээ. За энэний дараа ярих хэвээр нэг сонирхолтой бас хамгийн чухал зүйл болохоор одоо квантын сүлбэлтийн буюу квантын entanglement гэж үүдэг. Одоо зарим нь сонссон байж байгаа. Квантын entanglement гэх тээ. Зарим газар гэркээ суултан мэдээлэл дамжуулдаг энэ тэрийгээд айгүй сонирхолтой сонин үйл явдал болоод идэг. За тэр нь болохоор ерөөсөө хамгийн энгийнээр ойлгох гэдэг классик сүлбэлтэн гэдэг юм ортолөлөлөд ойлгочих л да. Классикээр бол одоо энэ хоёр араа байлаа гэж хэрэгжижсэн. За энэ хоёр араа хашаач хэрэгжижсэн байж байна. Ижлэн чиглэлд эсрэг чиглэл ч юм уу те баруун зүүн баруун гэдэг. За тэгээд энэ хоёр арааг ерөөсөө араануудыг ингээ хавируулаад тэгээд эргүүлээд авахд энэ хоёр араа яг эсрэг чиглэлтэй болж өөрчлөгдөх хэвээр. Одоо нэг эсэндээ бид нар энэ арааг хаашаа эргэж байгааг мэдэхгүйгээр тэгээд хавируулаад авахд хаашаа эргэжсэнийг мэдэхгүйгээр энийг салгаад хоёр хайрцанд хийчих гэж. Тэгээд нэгийг нь саран дээр аваачаад нэгийг дэлхий дээр үлдээгээд тэгээд саран дээр аваадсныгаа ч юм эсвэл дэлхий дээр үлдээснийгаа хайрцан дотроос нэгээд үзэхээр баруун ч эргэжсэн бол би тэр даруй нөгөө саран дээр байгаа хайрцан дотор зүүн тийш эргэж байгаа араа байгаа юм байна тийм хэлчихэв. Одоо нэгэсэндээ энийг болохоор яг классикаар сүлбэлтэн гэж ойлгож байна. Гэхдээ энэ бол ерөөсөө тэр хооронд ямар нэгэн гэрлээ суртан ямар нэгэн дамжаад байгаа ч юм уу эсвэл тийм гомд сонирхолтой зүйл биш шүү дээ. Нэгэсэндээ бэли хоёр хайрцан бэли аваач хийгээд нэгийг нь сам дээр аваач нэгийг нь одоо наран дээр нь дэлхий дээр аваачаад үзэхэд одоо сараас дэлхийн хооронд гэрлийн урдаар 1 секундын зайтай байдаг. Тэгээс баг секундын дотор би
нөгөө харьцагт ямар биелээ вэ мэдчихээн гэдэг байна. Одоо энэ нь болохоор Эйнштейн болохоор квантын физикийн буюу квантын entanglement-ийг ингэж шүүмжилж байсан. Энэ чинь энэс сэтгэхгүй зүйл. Их тийм сүрхий юм болохгүй ингэж хэлжсэн. Гэхдээ Бэйлийн тэнцэтгэл биш гэдэг одоо шинжлэх ухаанч одоо аргаар энийг болохоор шалгаж Эйнштейн зүг байсан уу эсвэл квантын механикийн зүг байсан уу, Боорын зүг байсан уу гэдгийг шалгах арга нээсэн. Тэгээ квантын механикийн зүг болж таарсан. Нэг өсөндөө классик механикийн зөвлөлттэй гэдэг зүйл байдаг. Гэхдээ бид нар ийм классикаар ингэж шууд ингэж ойлгож болохгүй. Яаж ойлгох ёстой вэ гэхээр одоо жишээл ямар нэгэн яг энэ араа шиг ямар нэгэн квантын бөөмийг нэг цэг дээр аваачаад уулзуулаад эргүүлээ салгах гад тэр хоёр ямар нэгэн байдлаар хоорондоо энэ араа шиг сүлбэлцдэг. Жишээлбэл гэрэл электрон позитрон бол задарч болдог. Задрахтаа болохоор нэг электрон нь нэг тийшээ эргэлттэй спинтэй байсан бол нөгөөт нь заавал эсрэг тийшээ спинтэй болсолдог. Энийг араа шиг гэсэн. Эсвэл одоо бидний таны жишээ авсан гэрлийг одоо ийм параметрик даун конвершн гэдэг нэг юм юу кристаллаар ингээ оруулчихаар тухайн гэрэл зүгээр нэг нэвтлээ гарчдаг ч гэсэн маш бага тохиолдолд одоо фотонууд гэж үзэх юм бол маш бага тохиолдолд нэг фотон хоёр фотон болоод салцдаг. Нэгээс нь нэг цэнхэр фотон хоёр улаан фотон болоод салцдаг. Нэгээс нь тэр чинь одоо нэг гэрлэж хагаад хоёрын бол салсан болохоор энэ араа шиг нэг цэг дээр нэг хоёр бөөмийг нийлүүлээд авсантай адилхан гэсэн. Инхээр тухайн хоёр салсан хоёр гэрэл болохоор яг ижилхэн туйшралтай. Хаашаа туйшралтай гэдгийг бид нар хэлж мэдэхгүй. Гэхдээ энэ хоёр яг ижилхэн туйшралтай гарч ирнэ. За энийг болохоор хамгийн энгийнээр ойлгоё гэд одоо туршилт ингэж хийж үзэх юм бол хэрвээ бидэрт энэ кристаллын байдаг бол энэ туршилтыг бид нар гэртээ хийж болно. Гэхдээ энэ кристалл жоохон үнэтэй мэлээ. За гэрэл оруулж ирлээ. Тухайн кристаллаар гарлаа. За яг ихэнх хувь нь гээд нэвтээ гарч ирсэн. Маш бага хувь магадaltaйгаар одоо тухайн гэрэл саллаа. Энэ хоёр гэрэл хоорондоо сүлбэлцсэн буюу entanglement төлөвтэй. За тэгээд энэ хоёрыг ямар нэг юм хөндлөн туйшруулагчаар гаргахад 50% магадaltaй энийг нэвтлэн үгүй бол 50% магадaltaй энэ шүүгдэнэ. Нөгөө гэрэл ч гэсэн ялгаагүй. 50% магадaltaй нэвтлэн 50% магадaltaй шүүгдэнэ. За энд бол бидний өмнө үзчихсэн нэг ялгаатай хамгаалж ирэхгүй шүү дээ, тийм 50% мага. Гэхдээ энэ хоёрын хооронд ижил үр дүнгийн магадлал нь 100% байдаг. Жишээлбэл энэ хоёр шүүлтүр маань хоорондоо яг адилхан одоо энэ өнцгтэй яг тааруулсан бол энэ хоёр хэрвээ энэ гэрэл энэ шүүлтүрийг давах юм бол энэ ч гэсэн давна. Хэрвээ энэ гэрэл энэ шүүлтүр дээр блоклогдох юм бол энэ ч гэсэн блоклог. Нэгэсэндээ блок одоо олон удаа нэг удаа 100 удаа 1000 удаа энэ туршилтыг хийлээ гэхэд 1000 удаа туршилт хийсний одоо 500 блоклогдсон 500 блоклогдохгүй энэ дээр ч адилхан ч гэсэн үр дүнгууд нь бүгдээрээ энэ дээр блоклогдсон бол энэ дээр блоклогдсон. Энэ дээр гарт давсан бол энэ дээр давна гэдэг бүх үр дүнгууд нь ижилхэн байж байна. Энийг л квантын entanglement гэдэг байна. За тэгээд энэ квантын entanglement нь юунд хэрэг болдгийг гэхээр харилцан хамаарал саяны нөгөө нэг хэлсэн шүү дээ нөгөө нэг хоорондын ижил үр дүн буюу энэ хоорондоо ямар нэгэн юм корреляцтай харилцан хамааралтай байдаг. За одоо жишээлбэл саяны одоо хамгийн энгийн харилцан хамаарал нь болохоор яг ижилхэн фильтрээр хоёулангийн тусд нь хоёр өөр одоо орон зайд байгаа гэрлүүдийг бид нэр шүүж үзээд мэдчих болж байгаа. За одоо жишээлбэл энийг ингээд тайлт харах юм бол ийм хэвтэйгээр оруулаад одоо хэвтэйгээр оруулж аваад орон зайн өөр байршилд хоёр entanglement бомбыг оруулахаар 100% магадaltaй хоорондоо таарч байгаа. Өмнө бидний харсан туршилт дээр болохоор яг адилхан туйшралтайгаар энэ гэрлийг ингээ оруулаад одоо гаргахад 100% одоо нэвтэлж шүү дээ. Одоо жишээлбэл энэ 100% босоо туйшралтай гэрлийг одоо энэ босоо туйшрлаар оруулахад 100% гарч ирсэн шүү дээ. Тэгвэл бид нэр энэ дээр ч гэсэн одоо энд нэг энд босоо байсан бол энэ 100% гэрэл энийг 100% одоо энэ одоо 100% босоо туйшралтай байлаа гэж хэлдэг тийм. Энийг 100% даваад энийг 100% даваа. Яг тэрнтэй адилхан одоо саяны туршилт болохоор ерөөсөө яг тэгж юм гэсэн. 100% магадaltaй давж байна. Энэ давсан бол энэ давна. Энэ давхгүй бол энэ давчихдаг. Яг адилхан одоо энэ туршилтчиг. Энэ туршилтчиг энэ болохоор босоогийн давчаад хөндлөнгийн давж чадахгүй байгаа шүү дээ тийм. Хөндлөнгийн давсан бол босоогийн давж чадахгүй байхаар байгаа шүү дээ тийм. Ингээс байрын сэлээ тавьсан ч гэсэн тэгээд 0 гарч ирж байгаа.
Нэгэсэндээ энэ дээр энийг яаж үзэж чинь гэхээр тухайн гэрлийг интангл болгож салгалаа. Салангуудаа хөндлөнгөөр нөгөөтэй босоогоор шүүж. Хэрвээ энэ хөндлөн нь болохоор гарлаа гэж үү, давлаа гэж бодох юм бол энэ босоо заавал фильтрдэг. Энэ босоо нь одоо фильтрдэг гэж бодоход энэ босоо заавал. Энийг болохоор харилцан хамаарал буюу correlation гэж хэлдэг. Одоо энэ хоёрын ижил үрдэн буюу нэг нь давхад нөгөөх нь давх магадлал 0. Нэгсэндээ нэг нь давхад нөгөөт нь заавал блоклох. Нэг нь блоклогдсон бол нөгөөт нь заавал давж гарч ирнэ. Энэ бол ерөөсөө энэ гэрэл entangled одоо нэг төлөвтэй, нэг квантын төлөвт орсны шинж гэж үзэж байгаа. За яг түрүүний нөө туршилтчиг 45 градусын налуутай хэлж. 45 градусын налуутай гэдэг одоо дээрээс нь одоо бид нэр одоо юм босоо туушруулагч юм уу гэдэг гэрэл оруулж ирж байгаа гэж байгаатай адилхан 50% нэг шүүгдчихсэн шүү дээ тий. Энэс ямар ч хамаагүй гэрэл оруулж ирээд энүүгээр шүүгээд гарч ирснийг нь энүүгээр шүүхэд ийшээ 100% энэ дээр 50% блоклогдоод 50% гарч ирсэн болохоор энэ дээр дахиад 50% буюу 25% нэгээд гарч ирж байна гэж ойлгож байсан адилхан. Буюу эндээс гарч ирсэн гэрэл нь энэ дээр 50% блоклогдож байна гэж үзэж байгаатай адилхан. Entangled бөөмийг нэг нь одоо хэвтэй нөгөөт нь хэвтэй 45 градусын алуутаагаар нь хэмжижлээ гэж. Тус нь одоо ингээд энэ байхгүй гэж үзэх юм бол тустай олон ч яг л адилхан гэл 50% багталдаг. Гэтэл энэний корреляц болохоор энийг давсан тохиолдолд энэний давах магадлал 50%. Энэ даваагүй тохиолдолд энэний давах магадлал 50%. Одоо энэ хоёрын ижилхэн үр дүн. Энэ давчаад энэ давцсан байх тохиолдол болохоор 50% гэсэн. Энэ давахгүй байх тохиолдолд яг ижилхэн үр дүн гарах 50 болчих. Энэ л ойлгох байсан. Энэ 50 байсан. Энэ 100% байсан шүү дээ. Ижил болохоор. За 25% бол одоо хөндлөн туушралтай 25% бол энэ хоёр ижил гарч ирэх магадлал 85. Энэ яврууш энэ одоо хэсгийг Bayesian quality гэдэг одоо нэг тэр Bayesian төвцөлт бишээр Эйнштейний буруу хэсгийг баталсан. Тэгэхээр энэ туршилтыг ашиглаж ирсэн. Яагаад тэгэхээр ерөнхийдөө 25% гэдэг бол 45 энэ 45 0 одоо хоёрын завсрын тавхгүй 25. Тэгвэл 50 102-ийн завсарт 75 тий. Эйнштейнийхаар бол энэ гэрлүүдийн энэ одоо энэ хоёр гэрэл давах магадлал ижил үр дүн гарч ирэх магадлал нь болохоор 75% байх хэрэгтэй байсан. Харин одоо квантын механик нь болохоор 85% буюу одоо энэ хоёр хоорондоо өөрийнхөө одоо юг хэмжилтийн мэдээллийг хоорондоо одоо ингэж хуваалцдаг буюу корреляцтай гэдгийг одоо баталж квантын механикийг үнэн гэдгийг баталсан туршилт бол. Гэхдээ нэг одоо нэг заавал ойлгох гэдэг алдгүй зүгээр сонирхолж хэлсэн зүйл шүү. За тэгээд саний квант сүлбэлдээнийг алгоритмаар яаж хийх вэ? Одоо квантын компьютер дээр алгоритмаар яаж хийх вэ гэхээр одоо квантын компьютерийн хамгийн том одоо тэр зүйл чинь одоо давуу тал нь болохоор саний сүлбэлдээ байгаад идэг. Тэгвэл квантын компьютер дээр ч гэсэн энэ сүлбэлдээнийг хийж болдог байх хэвээр. Тэгээд дээрэс нь яаж хийх вэ? Ямар алгоритмаар хийх вэ гэдэг асуулт гарч ирнэ. За одоо X гэдэг нь гейт ба. Одоо шинэ гейт гарч ирж байна. Үүнд бид нар автомат гейт, одоо хэмжилтийн гейтийг мэдчих авсантай энэ. X гэдэг гейт нь болохоор ерөөсөө одоо бидний классикийн одоо нэг not gate гейт хэлсэн шүү дээ. Энэ гейттэй адилхан. Эгийг оруулахаар tik гаргадаг, тгийг оруулахаар нэг гаргадагтай адилхан. Ерөөсөө бидний квантын төлөвийг аваачаад энэ одоо энэ хоёр уул зүрийг холбосон энэ тэнхлийн дагуу нэг одоо 180 градус эргүүлчихэж байгаа. Үүнээсээ бид нар tik гэдэг төлөвтэй байсан квантын төлөвийг аваачаад x гейтээр оруулахад доош харчихгүй нэг гэдэг төлөвтэй. За тэгээ энийгээ хэмжихэд 100% магадaltaй нэг гэдэг төлөв рүү хэмжигдэнэ. Tik одоо хувь магадaltaгаар tik гэдэг төлөв хэмжигдэнэ. За тэгээд энэ одоо квантын сүлбэлтээнд ямар хамаатай энэ зүгээр л баг классик not үйлдэл юм биш үү гэдэг бодож магадгүй те. Тэнгүүд энэ x гейт нь болохоор ихэнх тохиолдол болохоор ийм юу гэж ашигладаг одоо юм controlled x гэж. Controlled x гэдэг нь болохоор энэ дээдлийн одоо 2 qubit ингээд 2 qubit систем байлаа гэж тэл та. Тэгвэл дээдлийн qubit нь 1 байх уу, тэг байх уу гэдээс шалтгаалаад энэ x gate
одоо энэ нот үйлдэлийг хийх үү буюу энэ эргүүлэлтийг хийх үү үгүй юу гэдэг шийддэг. Жишээлбэл энэ тохиолдолд болохоор тэг байгаа тохиолдолд огт одоо эргүүлэлт хийгээгүй юм те. Нэгсэн тэг байх үед эргүүлэлт хийдэггүй гэсэн. Энэ бол байхгүйтай адилхан. Дээдлийн qubit тэг байгаа тохиолдолд. Нэг байгаа тохиолдолд тэг байсан qubit маань нэг болтой эргэцсэн байна. Тийм болохоор дээдлийн qubit нэг байх юм бол доотлын энэ x гээд энэ эргүүлэлтийг хийгээд тэгийг нэг болгох чинь. Эсрэг тохиолдлыг адилхан тэг байх юм бол энэ дээдлийн qubit-ийг байх юм бол контрол буюу одоо энэ удирдлагын qubit-ийг байх юм бол нэг гэдэг qubit нэгэрэл энэ x гээд ямар ч байхгүйтай адилхан ямар ч үйлдэл хийх. Дээдлийнх нэг байгаа тохиолдолд нэгийг оруулахаар энийг эргүүлээд их байна. За энэ бол ерөөсөө классик компьютероор хийж болох одоо алгоритм баггүй. Тэгвэл энэ алгоритмын давуу тал нь юун дээр гарч ирдэг вэ гэхээр хизээ энэ квантын сүлбэлтээнийг бий болгох зүйл гэхээр энэ Hadamard гейтийг хэрэглэсэн үед буюу суперпозицийн үед хэрэглэх гараад ирдэг. Жишээлбэл одоо яг энэ системийг одоо энд хийсэн байж тээ. Гэхдээ энд нь Hadamard гейт тавьдаг. За хоёр qubit маань хоёулаа тэг гэдэг төлөвтэй. Дээдлийнхээ нь аваачаад одоо Hadamard гейтээр оруулчихаар энэ тэг гэдэг төлөв чинь одоо өмнө бидний үзэжсэнээр хажууч харж шүү дээ. Хажууч харч гэдэг нь болохоор 50% магадaltaй 1, 50% магадaltaй тэг болчихно. За тэгээд энд ерөөсөө нэгч биш, тэгч биш нэг юм qubit гараад ирж байгаа. Энэ Hadamard-аас. Тэгвэл энэ x гээд ажиллах уугүй юу гэдэг асуулт гарч ирж шүү дээ. Одоо нэгэсэндээ энэ контрол гейт нь буюу удирдлагын qubit нь тэгч биш байгаад ахаар тэг байхаар ажилтдаггүй, нэг байхаар ажилтдаг юм чинь тэгч нэг ч байх үед энэ нөхөр ямар ажил. За тэгээд за энэ хоёр болохоор одоо ингээд сүлбэлцсэн төлөвт орчиж байгаа. Сүлбэлцсэн төлөв гэдэг нь юу гэхээр одоо түрүүн бид нар ингээд гэсэн шүү дээ те. Юусаа яг ижил адилхан одоо энэ юунд одоо төвшөнд өнцгөр хэмжих юм бол юус энэ хоёрын ижил байх магадлал 100% байна. Нэг нь гарах юм бол нэг нь гарна. Нэг нь гарахгүй бол нэг нь гарахгүй гэдгээ яг адилхан интеграл төлөвт орчиж байгаа энэ хоёр. Ингэснээр одоо бид нар энэ хоёр qubit дээр хэмжилт хийхээр тэг гарах магадлал 50%, нэг гарах магадлал 50% гэж байна. Ингэсэндээ хизээч тэг нэг гарч ирэхгүй, нэг тэг гарч ирэх. За ингээд квантын одоо entanglement-аар дамжуулаад бид нар хоёр qubit-ийг хооронд нь холбож чинь уйчиж чинь гэсэн. Нэгэсэндээ хэрвээ энэ Hadamard гейтээр ороод тэгч биш нэг ч суперпозишнд орсон энэ qubit маань энд хэмжигдэхдээ тэг гэж хэмжигдсэн бол хоёр дахь тэг гэдэг qubit дээр маань энэ x гээд ажиллахгүйгээр тэг гээд ороод ирнэ гэсэн. Хэрвээ хэмжигдэж явах үедээ энэ qubit маань нэг гэдэг төлөв рүү хэмжигдсэн бол энэ x гээд буюу энэ одоо энэ нэг space-ийн чинь энэ ажиллаад одоо энэ тэгийг эргүүлээд нэг болгох чинь. Ингээд нэг бол тэг, үгүй бол нэг л гарч ирнэ. Хизээч тэг нэг тэг гэж гарч ирнэ. 0 юм. За энийг болохоор ерөөсөө квантын сүлбэлтэн гэдэг байгаа. Энэ одоо энд байгаа энэ зүйл бол энэ одоо алгоритм. Квантын алгоритм бол одоо иймэрхүү төрстэй хэлбэртэй юм байх нь гэдэг утгатай. Жишээлбэл энийг бол бид нэр классик алгоритмууд гэж үзэж болно шүү дээ. Одоо AND OR гэдэг бол энэ классик алгоритмуудыг бид нэр кодоор биш одоо ингээд ийм цахилгаан хэлхийгээр эсвэл ийм дүрслэлээр одоо схемээр дүрслэж байгаатай адилхан. Квантын алгоритмыг ийм схемээр дүрсэлдэг. За одоо ерөөсөө бидний мэдэж авсан одоо энэ гейтүүд тэгээ дээрээс нь qubit superposition гэдэг ойлголтуудыг ашиглаад юу хийж болох одоо хамгийн супер жишээг би бодож байгаа квантын криптограф гэдэг жишээг харуулъя гэж утсан. За квантын криптограф гэдэг нь юу гэхээр ерөөсөө одоо л бид нар криптограф ашиглаж байгаа. Гэхдээ классик криптограф ашиглаж байгаа. Классик криптограф дээр болохоор бид нар одоо нэг сансргуутаа үүсгдэг. Гэхдээ тэр сансргуутаа нь болохоор одоо энд болохоор ингээд Alice in Bob энд болохоор нэг юм хулгайч байгаа байхгүй. Энэ хулгайч болохоор Alice Bob хоёрын голоос одоо ингээд яриаг чагнаад одоо нууцлал аюулгүй байдлыг сэтгэлээд орчих санаатай нөхөр гэсэн. За энэ хулгайчд баригдахгүй байхын тулд энэ Alice Classic компьютер дээр бол энэний мэдэж чадхааргүй сансргуутаа үүсгэх шаардлагатай байдаг. За тэрэн дээр болохоор одоо public key, нийтийн дэлгүүр, хувийн дэлгүүр энэ төргээд дундын дэлгүүр энэ төргээд зөндөө юм ярьж болох л байна л та. Тэгээ цаг
амар урсж байна. Миний ярих юм аягүй сонсчихлаа. Тэрийг ярихгүйгээр зүгээр одоо классик компьютерийн одоо тэр тухайн криптограф одоо бидний ашиглаж байгаа криптографыг квантын компьютер гараад ирэх юм бол одоо эвдэх гээд байгаа байхгүй. Одоо шарын алгоритм гэж байдаг. Тэр нь болохоор бидний одоо ашиглаж байгаа энэ криптографийн аргыг эвдчихдэг тийм зүйл. Тэгэхээр нэгээс нэг хин нэгэн квантын компьютер одоо амар хүчтэй квантын компьютер бүтээсэн байгаа бол одоо жишээлбэл нэг хэдэн 100 qubitтэй хэдэн мянган qubitтэй квантын компьютер бүтээсэн байгаа бол бидний одоо нууцыг бол тэр хүслээр уншиж чадна. Тэгвэл квантын компьютер гарч ирээд бидний одоо энэ нууцлаа илгөө ингээ байхгүй болчих юм уу гэхээр бас үгүй. Ягаад тэгэхээр квантын криптограф гэдэг юм бас ингээд судлаад хөгжүүлж байгаа. Саяны энэ миний ярьсан аюул онлоос зогцсон тул. За энэ дээр одоо жишээ болоод ямар одоо квантын криптографи яаж юм гэхээр олон байгальтай одоо супервизейшнийг ашигладаг, интегритийг ашигладаг гэдэг. Энэ бол интегритийг ашигладаг E84 тийм одоо протоколын квантын криптографи. Энэ криптограф болохоор ерөөсөө одоо саяны бидний хийдэг одоо гэрэл дээр одоо аваад үзэх юм бол гэрлийг одоо ерөөсөө хуваагаад интеграл болгож. За тэгээд нэг талын гэрлийн Alice руу, нэг талын гэрлийн Bob руу явуулж. За тэгээд Alice Bob хоёр болохоор тусдаа бие биенээс үл хамааран ийм юунуудыг гаргаж ирнэ. Одоо хөндлөн нөө босоо юу гэдэг одоо ийм нэг секвенс. Одоо жишээлбэл нэг байх юм бол хөндлөн бай, тэг байх юм бол босоо бай гэдэг байдлаар ч юм уу ямар нэгэн санамсаргүй байдлаар ийм хөндлөн босоо хөндлөн гэсэн ийм зүйлүүдийг бие биенээс үл хамааран тусдаа ийм юунуудыг гаргаж. Одоо цуваг гаргаж ирсэн. Одоо өмнөх нөө квантын санамсаргүй тоо гаргадаг аргаараа эдрийг гаргаж ирч болно гэсэн үг шүү дээ. За тэгээд яг энэ дараалалаараа ерөөсөө эндээс хурж ирсэн entangled фотонуудаа хөндөөлөд явчих. За хөндлөн гэдэг нь яаж байгаа вэ гэхээр ерөөсөө эндээс ирсэн одоо entangled фотон за нэг фотон нь энийг давж гарвал нэг давж гарахгүй бол тэг гэдэг байлаа. За тэгээ энийг хэмжсэн чинь энэ тэг нэг байлаа гэж. Давж гарсан. Ингээд хэмжсэн чинь ингээд давж гарсан. Хөндлөнгөөр хэмжсэн, давж гараагүй тэг болсон. Босоогоор хэмжсэн, давж гараагүй тэг болсон гэд ингээд хэмжилтүүдийг хийж. Одоо энэ фотоноо хэмжиж одоо нэг өсөндөө энэ битүүдийг гаргаад. За ингэсний дараа болохоор Alice яг адилхан юм. Яг тэр хооронд. Бобос ялгаатай ийм өөрийн гэсэн сонсргүй ийм дарааллыг гаргаж ирээ тэрүүгээр хэмжилт хийгээ. За тэгсний дараа Alice болохоор өөрийнхөө энэ хэмжилт хийсэн мэдээллүүдээ энэ одоо сонсргүй гаргаж ирсэн мэдээлэлээ Bob руу явуулчих. Зөвхөн энэ хэмжилтийн мэдээллийг биш хэмжилт хийсэн одоо энэ тэнхлийнхаа мэдээллийг одоо энэ дээдлийн ногоонуудыг Bob руу ингэ. Замд нь яг нэг хулгайч барьж явж чадсан тэрийг. За тэгээ Bob энийг авчингуудаа яах вэ гэхээр харьцуулж үзнэ. Жишээлбэл миний хэмжилтээ таарсан уугүй. Одоо нэгэсэнд энэ хоёр цаа хоёулаа сонсоргүй байдлаар сонгосон юм чинь 50% таараа 50% таахгүй хэвчээ шүү дээ. За ингээд эхнийх нь бол таараагүй. Энэ дараагийнх нь таарч гин гэд яг хөндлөн. Одоо энэ босоо хөндлөн байгаа болохоор таарахгүй. Босоо таарч гин, хөндлөн таарч гин гэд таараагуунуудыг ингээд тэмдэглээ явчих. За тэгээд яг нэг таараагүй одоо энэ B2-ийнхаа мэдээллийг нэг гэдэг одоо тэг гэдэг энэ таараагүй B2-ийнхаа мэдээллийг Alice руу авчих. Эргүүлээд. Энийг яах гэж явуулж байгаа нөхдөд Alice Bob хоёр дундаас нь энэ нэг хулгайч сонсч гэнэ үгүй юу гэдгийг контын аргаар мэдхийг хүсэж байгаа. Жишээлбэл түрүү нэг контын корреляцыг ярьжсэн шүү дээ. Хэрвээ Bob босоо хэмжээд одоо Alice Bob босоо хэмжээд тэгээд Alice хөндлөн хэмжсэн байхад Alice Bob хоёрын одоо BT мэдээлэл нь нэг бол нэг гарч ирэх хэрэгтэй. Одоо нэгэсэндээ тэг нэг гэж зөрж гарч ирж байгаа хэрэгтэй. Үгүй болох юм бол нөгөө нэг quantum entanglement чинь дундаас нь алдагдсан боيو. Дундаас нь хулгайч чинь өөрөө чинь qubit-ийг унших гэж оролцсон гэсэн. Нэг нь л одоо уншчих юм бол тухайн одоо qubit entanglement чинь байхгүй болоод одоо тэр юу ч байхгүй болчихдог гэсэн. Одоо нэг корреляц байхгүй болчих гэсэн үг шүү дээ. Нэгэсэндээ энэ хоёр энэ аргаар энэ нөхөр чагнаж ийн үгүй юу гэдгийг мэдчихэв. За энэ дээр болохоор одоо тэг нэг гээд таараагүй, нэг тэг гээд таараагүй, нэг тэг гээд таараагүй ингээ Alice мэдчихэж байгаа байхгүй. За тэгээд ерөнхийдөө Bob руу за окей бүх юм болж байна. Дундаас нь хинч шалгаагүй 100% магадaltaй эсрэг гарч ирж байна. Тийм болохоор энэ бол дундаа бит хоёрын одоо яриаг дундаас маань хин нэг чагнаагүй гэсэн үг гэдэг. За тэгээд энэ хоёр одоо ерөөсөө таарсан битүүдээрээ одоо энэ таарсан битүүд чинь нэг тэг нэг гээд авсан.
Боб болохоор 1 тэг гэдэг авсан. Яг адилхан sequence-ийг гараад ирж байна. За энийг яг хав битээс нь одоо 10-ын тол руу хөвүүлэх юм бол 17 гэдэг тоо гардаг ч юм тий. Ингээд зөвхөн Alice Bob хоёр л мэддэг 17 гэдэг тоо гараад ирж байна. Энэ дунд нь Alice Bob Alice руу шилжүүлсэн энэ мэдээлэл дундаас энэ дундлын хулгайч юу ч мэдчих чадахгүй гэсэн. Ямар ч мэдээлэл мэдчих чадахгүй юм болж байгаа. За ингээд ерөнхийдөө content cryptography буюу одоо нэг түлхүүр солилцох алгоритм гэж байдаг. Иймийг квантын аргаар одоо ямар ч тийм классик хакердах боломжгүй одоо тийм тоо түлхүүр солилцох тийм арга гэдээ хараад ирж байна. За одоо ерөнхийдөө болохоор ингээд слайдууд манд дуусч байгаа. Тэгээд та нарт болохоор би гяс юу харуулчих. Одоо саний миний нэг гаргаж ирсэн хэдэн алгоритмыг бодит квантын компьютер дээр яаж ажиллаж үзэх үү гэдгийг сонирхолтой үдээс нь харуулъя гэж бодож байна. За шууд цагийн тэрний дараа асуулт хариулт эхэллээ. Та харагдаж байна уу? За харагдаж шүү. Жирлэг гэсэн байна. За энэ болохоор ерөөсөө юу гэхээр квантын компьютерийн одоо IBM дээр байгаа квантын компьютерийн cloud одоо энэ үйлчлэл байхгүй. За энэ яадаг үйлчлэл вэ гэхээр IBM өөрсдөө бүтээсэн квантын компьютер дээр одоо ямар нэгэн алгоритм ажиллуулж үзэх боломжийг дэлхий дээр байгаа бүх хүмүүст интернетээр дамжуулаад үнэгүй болгож байгаа ийм боломжтой ийм систем байна. Тэгээ зөвхөн одоо квантын компьютер дээр ажиллуулж үзэхээс гадна одоо квантын компьютер дээр код бичих тэр бүх нөхцлөөр бүх туршилт хийх, симуляцж үзэх бүх одоо зүйлийг ингээд илүү хэлбэрхэн болгоод ингээд гарын дор болгоцсон тийм. За та нар ингээд өөрсдөө болохоор энэ IBM Quantum Computing гэж ороод тэгээд Launch IBM Quantum Experience гэдэг энэ хүчээр дарангууд энэ манай юу хэлчихэж байгаа гэсэн. Quantum одоо компьютерийг туршиж үзэх энэ талбар маань гараад ирж байна. Энэ бол ерөөсө бүртгүүлэхэд үнэгүй, ашиглахад үнэгүй тийм гоё зүйл байгаа. Тийм болохоор ягаад бид туршиж үзэхгүй байх хэрэгтэй гэж тэ. За тэгээд бидний үзэх хэрэгтэй юм болохоор одоо энэ circuit өмнө хийжсэн circuit дараа явчих. За шууд шинээр үүсгэж байна. За энд одоо бидний мэддэг энэ энд болохоор qubit байгаа. Qubit одоо энэ дээдлийнх нь болохоор 1 qubit, гээд 2 3 qubit байна. Доотлох нь болохоор classic bit буюу одоо бидний уншиж авах bit гэсэн. За энэ эхний qubit дээр одоо би жишээл Hadamard gate-ийг тавих юм бол ингээд дарж ирээл тавьчих. Жоо томруулчих. За тэгээд бидний нөгөө X байсан gate ч одоо энэ одоо солидөг. За тэгээд нөгөө controlled X гэсэн gate ч болохоор энэ qubit ямар байхаас шалтгаалаад энэ qubit солидөг. За бас нэг бидний үзсэн нь болохоор энэ хэмжилт хийдэг. За ийм 3 gate-үүдийг бид нар үзсэн байгаа quantum. Тэгээд одоо энэ 3-ыг ашиглаад өмнө нь харуул ярьж ирсэн юм даа те. За хамгийн эхний хийх юм болохоор ерөөсөө сансргуу тоо үүсгэх. За яг 3 биттэй сансргуу тоо үүсгэх гэж байна л да. 2-ын 3 зэрэг чинь одоо 8 те. 8 нь 0-оос 8-ийн хооронд сансргуу тоо үүсгдэг алгоритм хийж. За тэгэхээр бид нар эхлээд энэ бүх qubit-үүд эхлээд болохоор бүгд тэг гэдэг төлөвтэй байна. Хичээн чимжсэн гэсэн тэг гэдэг утгаа авна гэсэн. За тэгээд одоо ингээд шууд ингэ үзчихэл та бүгдээрээ одоо энэ дээр болохоор одоо магадлал нь хит буух магадлал нь хэд вэ гэдэг шууд quantum computer руу орохоос өмнө магадлалыг харуул. Тэг буух магадлал 100%. За энэ дээр болохоор бид нар за шууд ингэ хэмжээд түрүү нөө ингэж шүү дээ. Энэ бол 0 гэдэг төлөвтэй. Энэ бол 0 гэдэг төлөвтэй. Энэ 0 гэдэг. Хичнээн одоо хэмжсэн ч гэсэн бид нар эдгээр 0 гэж. Тийм болохоор энэ 0-оос өөр гарч ирэхгүй байна л гэсэн. За одоо уртгалт нь бид нар Hadamard gate-тэй нэмээ. За Hadamard gate нэмэхээр юу болж байна вэ гэхээр за энэ одоо ажиллахгүй юм байна. Би нөгөө төрөөгөө жоохон өөрчилсөн чинь энэ жоохон өөр болоод. Hadamard gate-ийн gate чинь болохоор 0 байсан юм чинь 0 50%, 150% гэсэн superposition байна. Тэгээ энийг хэмжихээр нэг буух магадлал 50%, тэг буух магадлал. Энэ ээж ч гэсэн адилхан. Одоо энэ доотлох нь энэ гурлаа адилхан. Одоо ингээ ерөөсөө бид нар quantum random тоо 3 qubitтэй random тоо гаргаж ирдэг quantum одоо алгоритм биччихлээ гэсэн. Дууссан. За энийгээ яах вэ гэхээр яаж ажиллуулж үзэх вэ гэхээр
энэ RAM settings гэдэг рүү орж агаад энэ систем гэдгээс өөрийнхөө аль quantum компьютерээр ажиллаж үзье. Одоо би ч хэлбэл хурдан ажиллаж үзэх гэж байгаа болохоор энэ одоо ноочрууд нь байгаа 3000 очир 2000 очир 23 очир ноочрын хамгийн багын харж байгаад явчих. Таашаал энэ 11 хүн одоо энэ дээр үлээж байгаа. Тэр ороод за бид нар ямар нэгэн магадлал турших гайгүй одоо ганцхан удаа ажиллаж үзээд тэндээс одоо сонсгоод авах гэж байгаа болохоор энэ shots гэдгийг нэг л удаа ажиллаж үзсэн. За тэгээд за ингээ ранд орцсон дараа болохоор бидний ажил одоо энд хүлээгдээд одоо нэг өмнө нь 11 хүн өөрсдөө алгоритм ажиллаж үзэх гээд хүлээж байсан. Одоо ингээ биелээ дуусчихлаа. Комплект болоод за энэ дээрээ дараад харангууд бидний алгоритмыг жинхэнэ quantum компьютер дээр ажилуулад тэг үр дүнгийн бидэрт харна. Ямар ч бидний алгоритмыг quantum компьютер дээр оруулангуудаа нэг ганцхан удаа ажилуулаад шууд үр дүнгийн бидэрт явуулж байгаа. За энэ за энэ бол зүгээр нэг одоо юу шүү дээ те. Нэг удаа ажилуулахад нэг гэдэг тоо гарч. За дахиад ажиллуулж. За дахиад ажиллуулж. За ингээд 3 удаа ажиллуулад за энэ үр дүн гараад ирсэн. Очр ихтэй байх юм бол жоо уддیں۔ Тэг. Ихтэй нэг сонсохгүй биш ямар сайн юу хараад байдаг. Зарж ирдэг. Энд дээр арай өөр гоё тоо гарч ирвэл. Тэг. За ингээ ажиллуулах болгонд л ингээл сонсохгүй тоо гарч ирэл юм. За энэ бол ерөөсөө quantum компьютерийн classic компьютераас хамгийн сайн гэсээр хамгийн ойлгомжтойгоор хийж чадж байгаа supreme чадвар нь гэсэн. За одоо түрүүнийхээ quantum одоо нөгөө нэг entangle гэдэг үсгэлсэн шүү дээ. Энд бидэрт хоёрхан qubit харах хангалттай. За эхний qubit-ийг л atomar key-дээр оруулна. За тэгээд энэ хоёр qubit-ийг олбична. За түрүүний бид нар үтсэн шүү дээ. Atomar key гэдэг бол 0 байсан qubit-ийг 0 1-2-ын гол завсар уу superposition аваачна. Энэ нэг байх юм бол энийг солидөг. Тэг байх юм бол солидгүй. Энэ тгийг нэг болгодог. Үгүй бол тгийг нэг болохгүй гэсэн. За тэгээд энэ хоёр qubit одоо энэ гейтээр дамжуулаад entangle болчихж байгаа. За тэрийг бид нар яаж шалгах вэ гэхээр одоо ингээ хэмжилт хийгээ шалгах. За хэмжилт хийхээр бид нар одоо түрүүн лекц дээр слайд дээр юу байсан шүү дээ. Орчлон таам байсан шүү дээ. Энэ нэг байх юм бол энэ нэг байна. Энэ тэг байх юм бол энэ тэг байна. Энэ тэг байна гэж байхгүй. Энэ тэг энэ нэг байна гэж байх. Одоо бид нэр рандом хайцсангуу одоо нэг юу лээ сонсгоотоо сонгож байгаа биш болохоор одоо бид нэр өөрсдийнхөө одоо юг ахлаад юугаар сонгох компьютер. За саяны компьютер 11 еврэл. За энэ дээр болохоор бид нар нэг шот биш. За ерөөсө тултлан ч юм уу. За 1024 ширхэг шот. Шот гэдэг нь болохоор бидний энэ алгоритмыг 1024 одоо ажиллаж үзсэн гэсэн quantum компьютер. Одоо 1024 удаа ажиллуулад үр дүнгийн бид нар өгөөч гэж одоо хийж байгаа тайлбар. Тэгэл энэ алгоритмыг нь 1024 удаа quantum компьютер дээр ажиллуулад гарч ирсэн 1024 ширхэг үр дүнгийн бид нар төв. За ингээд анхааран дөрөв удаа ажиллаж байгаа болохоор жоохон удаж. Одоо бидний таамаглаж байгаагаар бол тэг дээр 100% уга 50% багастай нэг дээр хай. За тэг гарах магадлал 48% байсан байна. Нэг гарах магадлал 51 байсан. Яагаад энэ 48 51 биш ингээ 50% биш 48 51 гэж гарч ирээд байгаа гэхээр бид нар quantum компьютер дээр 1024 удаа ажиллуулад тэгээд хідэн тэгтэг гарсан хідэн нэг гарсан гэдгийг л тоолж байгаа. Нэгсэндээ болохоор тэг гэдэг төлөвтэй одоо энэ 1000 удаа ажилласан гэж үзэх юм бол энэ 480 удаа ажилласан. Одоо тэг гэдэг төлөвтэй 51 510 удаа нэг гэдэг төлөвтэй буусан байна л гэсэн. Одоо нэгэсэндээ доос шийдэхэд бол уг нь бол дээшээ харах магадлал, толгоогоор харах магадлал
50% сүүлээр харах магадлал 50% бид шүү дээ. Тоогороо сүүлээр харах магадлал. Гэхдээ бид нар яг үнэнгээс тэгнээс ингэж гэдэг үзэхээр яг үнэрхтээ яг нэг нь 50% биш. Бид нэг юм хөө хэлдэг. Тэгэхээр 50% ойролцоо ингэж хардаг. За иймэрхүү байдлаар бид контент агилтыг туршиж байна. Энэ нэгтгэх гараагүй сайн зүг. За ингэж ерөөдөө хийх дуусч байна.